Game Loft бол iPhone болон iPod түүчдэд зориулсан тоглоом бүтээгч томоохон хөгжүүлэгчдийн нэг хэлээ. Скот, баярлаа. Өнөөдөр миний хамтран ажиллагч Боб бид хоёр зарим нэг шинээр хийсэн маш гайхалтай сонин тоглоомын механикуудыг үзүүлэхээр энд ирээд байна. Эдгээр механикийг хийхдээ бид манай тэмцээний анхны ялагч Нова гэдэг мэргэн буудагчинг оруулж өгсөн. iPad дээрх Нова, iPhone буюу iPod Touch-ийн Нова хувилбаруудад ямар шиг ялгаа байгааг харцгаая. Та гартаа энэхүү төхөөрөмжийг барихад л дэлгэц нь их том гэдэг нь мэдэгдэх богод тоглох нь тун хөгжилтэй байх болно. Дэлгэцний энэ хэмжээ нь бас тоглоомыг удирдах эхлэх үед танд олон уян хатан байдлыг олгоно. Мэргэн буудагч Новаг харуулж байна. Энэхүү том дэлгэцэн дээр хэрэглэгчийн интерфейсийг хүссэн зөвхөн хөдөлгөж болно. Нэмэлт жижиг газрын зургийг хэлж цунгаж болно. Хоёр зургаар хоёр хуруугаараа дэлгэцэн дээгүүр голгуулан гранат шидэж болно. Өмнө нь бидэнд огт боломжгүй байсан тийм замаар тоглоомын ертөндтэй харьцах боломжийг iPad олгож байна. За энэ бол тэдгээр хөгжүүлэгчдийн ийм богино хугацаанд энэхүү шин төхөөрөмж дээр хийж чадсан зүйл юм. Бид 7 байг олж илрүүлэх систем зохион бүтээсэн. Зохиолт өгөх байг хараалга дөрвөлчингөө хэсэг бүлэг дайснуудыг тойруулан чирж татаад бүгднөрөө нэгэн зэрэг гал нэх боломжтой. Та бутсан тоо хэтрүүлсэн тохиолдлуудад хэрэглэхэд үнэхээр тохиромжтой. Энэ жилийн эцээр Новагийн iPad хувилбарыг ачих үед ямар бүтээгдэхүүн дэлгүүртээ та бүхэн зориулан гаргасныг харах үзээ. Их баярлаа. Баярлаа, Марк. Мундаг мэрэгжилтэн. Дараачийн нэг дэвшил бол New York Times сонин. New York Times бол 100 гаруй жилийн хэвлэгдэж байгаа сонин. Түүнд ерөнхийдөө бичлэгийн хуудас мэд ханддаг. Үндэсний болон олон улсын хэмжээний аврах том сонин. Энэ нь бас дэлхийн хамгийн сайн мэдээний сайтуудыг гаргадаг. Миний дуртай зүйлийн нэг. iPad-ийн талаар тэдний юу төлөвлөж байгааг ярихын тулд би Мартин Низэн хоолтцыг өрхийг хүсэж байна. Баярлалаа, Эскот. Өнөөдөр энд байгаа маань тун гайхалтай үйл явдал юм. Би та бүхэнд миний хамтран ажиллагч энэхүү хэрэглүүрийн харилцан уялдуулалтын дизайнер, инженер Дженнифер Бүрүкийг танилцуулахыг зөвшөөрнө. Стив, та бүхэнд Times-ийн вебсайтыг үзүүлж байна. Үнэхээр гоё байна. Яагаад бид iPad-д зориулсан энэ шинэ хэрэглүүрийг хөгжүүлэх гэж 3-7 хоногийн өмнө ажилласан хэрэг вэ? Бидний iPod зориулсан хөгжүүлсэн хэрэглүүрийг маань 3 сая гаруй удаа татаж авсан байдаг. Одоо харин бид iPad-д зориулсан мөн тийм хэрэглүүр хийхийг хүсэж байна. Хамгийн сайн хэвлэлт, хамгийн сайн дижитал бүгдийг хамт нэг дор багтаасан тийм хэрэглүүр. Бид сонин унших дадал зуршлын мөн чанарыг анхаарал татан болгосон гэж бодож байна. Секцүүд бо хоорондоо шууд шилжиж болно. Өгүүлэлүүдийг харж болно. Унших боломж маш мундаг. Багны дугаарыг өөрчлөхийн тулд товшин. Текстийн хэмжээг хуруугаараа өөрчлөн. Олимпийн хамгийн сүүлийн мэдээг харъя гэвэл шууд